бол. За баярлалаа. Ингээ өнөөдөр улсын хурал одоо хэрвээ онцгой нөхцөл байдал үүсэхгүй бол ингээд утгын шуулгана хийж байна. Тэгээд энэ их хурлын хугацаанд улсын хуралд шинэ намын зөвлөл байгуулагдаж одоо бас олон чухал асуудлууд дээр саналаа илэрхийлж саналаа тусгаж ирсэн. Ялангуяа энэ удаагийн их хурлын одоо хамгийн том алдааны нэг бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд улсын хурлын олон гишүүд бүтээлчээр оролцож тэнд дотроо шинэ намын зөвлөлөөс ялангуяа анхаарч ажилласан гол залт бол одоо баялагийн хувьсгалыг хэрэгжүүлэх энэ залт байгаа юм. Тэгээд энэ удаа бид одоо ингээд чуулган тарч учраас үнэхээр энэ баялагийн залтыг хэрэгжүүлэх хуулиа гаргаж амжихгүй болчиход байгаа юм л да. Тэгээд энэ бол дараагийн хурлд одоо шилжих юм шиг байна. Одоо олон хуулийн хамт. Гэхдээ болвол үнэхээр баялаг гэдэг бол зүгээр нэг ерөнхий түгээмэл ойлголт гэж одоо гөрдөж 92 оны үндсэн хуулийг мөшгөн гуйвуулж Монголын ард түмний баялагийг өрн таран хийсэн ийм цаг үеийг төгсгөл болгох эхлэлийг энэ их бол тавьсан байхаа бид гэж бид маш их найдаж байгаа. Баялаг гэдэг бол өнөөдөр та бидний олон үеийг жижээх ёстой стратеги орд газар юм аа. Энэ стратеги орд газрын дийлэнхийн үр ашгийг ард түмэн шууд хүртдэг байх энэ залтыг үндсэн хуулинд тусгасан. Тэгээ яг энэ утга санаагаар бол гурван их хурл дамжсан баялагийн тухай хууль өргөн барьцсан байж байгаа. Энэ бол тухайн үедээ Баян Монгол гэсэн нэрээр гэтээ хэд хэдэн хувилбараар бол тийм дундын шийдлүүд бол гарч сонгууль өгөхлөөр жоохон мөнгө тараадаг нэг ийм л хэлбэрт байгаа. За үүнийг одоо дараа дараагийн их хурл дээр үнэхээр Монголын ард түмний баялагийнхаа эзэн болох энэ бодлогыг шинэ нам бол тууштай баримтланаа. Тэгээ энэ дээр бол эдгээр хуулийг цаашдаа хэлэлцэх байх. Дээр нь бол иргэн бүрт газар өмчлүүлэх энэ хууль хэрэгжихгүй олон жил болж байгаа. Зөвхөн цөөхөн одоо мөнгөтэй авилгал өгч чадвартай хүмүүс газар өмчлөдөг энэ болохгүй буруу тогтолцоо бол ам бүхтэй оршисоор байгаа. Үүнийг бол бас хоёр жих хурлын өмнө өргөн барьсан хуулиар Монголын төрд үүргэжүүлж тэгэл иргэн бүр энэ эрхтэй бол иргэн бүрт энэ эрхийг хэрэгжүүлэх энэ үүргийг Монголын төр, Монголын засгийн газарт өгсөн энэ хуулийн төсөлд бас хүлээгдэж байгаа. Энэ бас л энэ үндсэн хуулийн одоо баялагийн хууль заалттай маш уялдаатай ийм чухал хуйлууд бол байгаа. Дээр нь бол гэр оролтын хөгжлийн холбогдлолтой ийм хуйлууд. Энэ бол үнэхээр өнөөдөр бид энэ бетонын ширэнг, энэ барилгын бизнесийг дагсан ийм төрлийн тогтолцоог өөрчилж, ард иргэд айл өрх өнөөдөр өөрийнхөө өмчийн газар, өөрийнхөө хашаанда тогтоо сайхан орон сууцтай болох, дэд үтсийн төр хөргөж өгдөг бах энэ үүргүүдийг баталгаажуулсан энэ чухал хуйлууд бол байгаа маа. Энэ бид бүхэн бол бас өөрснийхөө туган дээрээ бичээд ингээд явж байгаа. Энийг бол цаашдаа хэрэгжүүлэх байхаа гэж бодож байна. За үйл одоо бэлэгдэх шүү. Нэг ганцхан нэг санал байгаа. Одоо за хүмүүсийнхээ амрыг ирье.